засгийн боловсруулалтын тухай хувь засгийн газараас өргөн барьсан. Сая өнгөрсөн 7 өнөрт бид нар боловсруулалтын ерөнхий хууль багцаар нь шинчилсэн найруулгаар их хурлаар хэлцэх хэсгийн дэмжсэн. Засгийн газараас өргөн барьсан 2 хууль концепцийн зөрүүтэй орж ирсэн. Энийг би бас гайхаад байна. Төрөн бас инх хамгаалалтын сайд ярьж ийн лээ. Боловсруулалтын ерөнхий хуулийн дээрээ ерөнхий боловсруулалтын бүтэц хэв шинж бүх юмнуудыг одоо бас нэлээд өөрчлөлт оруулад ирсэн. А мэрэгжлийн боловсруулалтын хууль нь яг одооныхоо байгаа бүтэц тогтолцоогоор тэр бүрэн дунд боловсруулалт энэ төр гээд ийм юмнуудаар ороод ирж байгаа байхгүй юу. Нэгдүгээр нь концепцийн зөрчилтөө ийм хууль орж ирсэн. За хоёрдугаард би бас энэ боловсруулалтын салбарыг бас салбарын асуудлыг хариуцчихсэн засгийн газрын гишүүнээр ажиллаж исэн хүний үед энэ бол боловсруулалтын салбарын тогтолцооны нэг гажуудал явцсан байна гэж ажиглагддгийн. Боловсруулалтын яамн дээр мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүдтэй хамааралтай маш олон дүрм журм заавар юмнуудыг хамтарсан тушаалаар баталдаг. Дээр нь одоо энэ мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүдийг төгссөн хүүхдүүдэд тэр бүрэн дунд боловсруулалтын гэрчилгээг олох асуудал бүх юмнууд нь боловсруулалтын яамн дээрээ явдаг. Гэх зэргээр мэрэгжлийн энэ боловсруулалтын байгууллагад багш нар ажиллаж хүүхэд залуучууд суралцж байгаа. Энэ бол боловсруулалтын байгууллага юм аа. Тийм болохоор энийг боловсруулалтын ерөнхий хуультайгаа уялдуулж нэгтгэж ингэж нэг концепцтэй засгийн газараас оруулж ирэхгүй ийм өөр өөр концепцтэй оруулж ирж байгаа нь бол одоо энэ хуулийг хэлэлцэх боломжгүй болгож байгаа юм. Яагаад засгийн газар өөрөө ийм концепцийн зөрүүтэй шал өөр концепцтэй хоёр хуулийг хоёр өөр яамнаас ингэж оруулж боловсруулалтын хоёр хуулийг хоёр өөр яамнаас оруулж ирж байгааг би гайхаж байна. Тэгэхээр энэ дээр бол одоо ерөнхий сайд энэ хоёр салбарын сайд засгийн газар дээр энэ асуудлыг ахиж яриад боловсруулалтын хуулинд нэгтгээд явах чиглэлээр ингээд явах нь зүйтэй. Энэ хуулийг бол одоо үндсэндээ бол дэмжих ямар ч боломжгүй. А хэрвээ энэ хуулийг дэмжиж явах юм бол өмнөх боловсруулалтын тэр багц хуулийг эргэж харах эсвэл тэрийгэ буцааж татах асуудлыг засгийн газар тавих ёстой гэж харж байгаа. Тэгэхээр энэ засгийн газар бол энийг аль хуулиар буцааж татах уу, алиндаа нэгтгээд алийг гол нуруугаа болгоод энэ Монголын боловсруулалтыг нэг зөв голдролд нь оруулаад явах уу гэдэг асуудлаа засгийн газар дээр энэ сайд нар шийдээд ингэж оруулж ирэх нь зүйтэй. Энэ бол маш их зөрчилтэй, ашиг сонирхлын зөрчилтэй юм сонин юм орж ирлээ шүү дээ. Тэгээ энийг нэг их хурлын гишүүд минь бас нэг Монголын боловсруулалтыг нэг аятайхан болгох зөв голдролд нь оруулах гэж чиглэл рүү бас анхаарч байгаа бол энэ хуулийг бол дэмжих боломжгүй байна гэдгийг бас та бүхэндээ хэлж байна. Та бүхэн маань эргэж нэг тунгааж бодож санаа өгөхдөө анхаараач гэж хүсэж байна. Баярлалаа.